Гэрлээ. Аа, за. Хүн ухаан авьяасан төлөвшөөд уран бүтээлийн сайхан төлөвшөөд ирэхээр нам суух юм. Ганаг сая харсан чинь нэг намын дарга гарч ирээд үг хэлэх гэж байгаа юм болов. Нутгийн зөвлөлийн удирдах зөвлөлийн дарга нь үг хэлэх гэж байгаа юм байх даа гээд ингээ сайн харсан чинь манай Ганаа байна. Манай Ганаа бас засалдаг их сайхан болж байгаа шүү, сайхан махлаад. Үнэхээр саяын сайхан олон сайхан дуу манай яруу найрагч Мөнхбат зохиосон. Та бүхэн энэ Монголын дууны урлагт бас үнэтэй хувь нэмэр оруулж олон сайхан дуучид хамтлагт бас амандаа хүлэх дуутай болгож байна гэдэг нь аштай юу да. Ингээд тийм ч учраас Монголын алдартай дуучид хүрэлцэн ирж яруу найрагч Мөнхбатад хүндэтгэл илэрхийлж байгаа. Сайхан л харагдаж байна. Гоё л байна. За, тэгэхээр ийм нэг шүлэг байна. Дандаа учрахыг мөрөөдсөн дөө. Нандин хайраа улам нэмж зүрхийг чи аялгуу мэт хөглөсөн хавар хавартаа цэвэрхэн огтон цэцэг шиг дуулж баясан өсдөг хайрын шивнээ дурлалын болзоотой гэгээн энэ амьдрал жаргалтай. Ингээд энэ сайхан дууг та бүхэнд өргөн барихаар Номин тас хамтлагийн дуучин Хаянхэрва хүрэлцэн ирлээ. Номин тас хамтлагийн дуучин Хаянаа! Баяр хүргэе, Хаянаа! Э, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд Мөнхбатад уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Ингээд та бүхэндээ зориулаад хайрыг хүснэ гэдэг дуугаар ая барья. Бүгд хамтдаа дуулж бүжиглэе. Тэхөө. Баярлалаа. Аргашээ. Яасан бэ бүдрээ. Сарнай хамтлаг. Хаврын баяр жингээр бүжгийн олон улсын уралдааны 10 удаагийн аварга, Монголын залуучуудын холбооны тэргүүний алтан залуу медаль Улаан сарнай хамтлаг. За, баярлалаа. Ингээд зохиолч, яруу найрагч миний найз Дотны анд Мөнхбатад мэндчилгээ дэвшүүлэхээр Номин тас хамтлаг хүрэлцэн ирсэн байна. Номин тас хамтлагийнхаа тайзнаа өрье. Сэхвэ. Хаса. Дэги. За, ингээд өнөөдөр Номин тас хамтлаг залуу уран бүтээлч, яруу найрагч бид бүхний найз Мөнхбатын энэ уран бүтээлийн тоглолтод оролцож байгаадаа маш их баяртай байна. Ингээд цаашдах нь уран бүтээл бид бүхний хамтын уран бүтээл бүгдээрээ амжилт хүсээд бүгдээрээ нэг сайхан алгаа ташъя. За, ингээд та бүхэндээ зориулаад бид бүхний дуулах дуртай та бүхний сайн мэдэх дурлалч би гэдэг дуугаараа ая барья. Hey! Come on, бүгд алгаа ташъя. Next, 3, 2, 1. Чамтайгаа..